сайн байна уу? Та бүхэн энэ өдрийн мэнд хүргэе. За багшаах нь 3 дахь хичээд болох гэж байна. За өмнө нь бид нар юу үзсэн бэлээ? Зоолог буюу амьтан судлалын хичээл дээр ямар сэдв үзлээ? За бид нар амьтан судлалын судлах зүйлс тийм ээ. Амьтан судлал юуг судлдгийг хэзээ яаж үүсэж хөгжиж ирсэн? За тэгэхээр нэг ба олон эсийн ялгаа. Нэг ба олон эсийн тухай. За дээр нь олон эсийн дотроос спонга буюу хөм бийтэй талаар үзсэн байна. За өнөөдрийн хичээл. За өнөөдрийн хичээл метаза, эвметаза, радиата, кинетар гэдэг хичээл. За метаза гэдэг нь бол олон эстэн, эв метаза гэдэг нь жинхэнэ олон эстэн амтан. За радиата цэцэрлэг тэгшхэнд кинетар бол хөндөй хөвлөлтний хүрээ гэсэн ийм хичээлийг өнөөдөр үзэхнэ. За хичээлийн агуулга маань яаж өгдөлээ? Characteristic of kinetaria failure. Хөндөй хөвлөлтний ерөнхий шинж гэж. За мөн хөндөй хөвлөлтний classification of kinetaria. Англиар зөв гэсэн юм агуулгаар үзэхнэ. За энд хөндөй хөвлөлтний зураг харагдчихэ. Хөндөй хөвлөлт нь бол далай тэнгистэй байдаг гэдэг бөгөөд за энэ суумал байдалтай болон хөвмөл байдалтайгаар орчиж идэх юм хэлж байна. За энэ амьтны талаар үзэхнэ. Бид нар бол цахилгаантай гэрэлтэй амьтан гэж их ярьдаг шүү дээ, тийм ээ. За энэ амьтны талаар үзье. За овши харагдчихсан. Кинетария гэдэг. Ерөнхий шинж. Хөндөй хөвлөлтний ерөнхий шинж. Дэлхий дээр 9000 гаруй зүйл амьтан байдаг. Биеийн 2 давхраатай. Гадаа давхраа болон дотоод давхраатай гэж үзэж байгаа. За радиатай байдаг. Биеийн хуваахад өлөн цацраг тэгш хэмээр хуваагдаж байдаг гэж. За кинетария гэдэг бол харамгч эстэй гэсэн. За диффуз гэдэг нь мэдрэлийн тогтолцоотой булчинлаг эпителтэй байдаг байна. За тэгэхээр мэдрэлийн тогтолцоо хөгжиж эхэлсэн. За энд мэдрэлийн тогтолцооны тусламжтайгаар эсүүд нь харгаж хөдөлгөөнд орулж идэг. Булчин өгших буюу сунах байдлаар хөдөлж идэг юм амтан болол кинетар юм байна. За энийг та бүхэн харчихсан хаа гэж бодож байна. За энэ хүн амтан маань болол суумал буюу хөөгч байдлаар амьдардаг бөгөөд за суумал амьтны төрлийн хөөгч амьтдыг бол медуз гэж хэлдэг. Кевлин бол ийм суумал байдлаар орчиж идэг. За тэгээ ихэнх нь бол колон амьдралтай амьдрах бөгөөд центрүүлтэй. За центрүүлэг бол шуполц гэж нэрлэдэг байна. Боол гэж хэл барьдаг барих центрүүл байдаг байна. За амны ба ялгах сүв сүмнийг байна. Тэгэхээр хоол тэжээл бол амаар ороод амаар гаргадаг юм нэг сүвтэй байдаг. Амнеба ялгах сүв нэг гэж хэлдэг байна. За биеийн дотоод хөндөйтэй буюу нэг гастрол гэж нэрлдэг. За биеийн хөндөйтэй учраас хөндөй хөвлөлтэй гэж нэрлсэн байна. За биеийн ба бэлгийн бас үрчлэл үүсдэг буюу метаз, миоз зэрэгээр үрчлэж идэг байна. За одоо бид нари энэ зурган дээрээс харахад бол нөгөө суумал буюу хөвдөг кинетарийн хөндөй хөвлөлтнө харчаад ерөнхийдөө бол энэгээр хэлбэл хөндөй хөвлөлттэй байдаг гэж ярьж байгаа. За бидний ярьж байгаар бол энэ нөгөө хөвгч амьтад бөгөөд яриад байгаа нөгөө нэг сүвтэй үүгээрээ одоо хоол тэжээлээ оруулаад эргээд үүгээрээ гаргадаг гэдэг юм чинь. За мөн адилхан энэ суумал амьтад төр, тийм балифтер бол бас адилхан нэг сүвээр оруулаад нэг сүвээр гаргаж байгаа. Энэ хэлбэрийг харуулж байна. За ерөнхийдөө бол уурал гэж нэрлэж байгаа тийм ээ. За гадна талаас нь бол ийм байдлаар харагдаж байгаа. Ц
цэлцгэнсэн юм байдалтай гадна давхраад ингэж харж байгаа юм. За энэ хүн амтныг юу гэж ангилдаг вэ гэж? Тэгээ үндсэнд нь гурван ангид болж байгаа. Тетрад юм. Исцепа метазин, шүрийн полип юм гэж гурван ангид байдаг. Гол төлөөлөгч амт нь цингэг усны гетра. За муу амтал долоо тэнгис нараас гадна цингэг усанд байдаг байх нэ. За энэ амтны талаар ярьж байгаа эвкариот тесттэй гэж жинхэнэ бүм тесттэй бөгөөд за амтны аймагт ордог. За дээд салбар анги нэг олон эст жинхэнэ олон эстний салбар анги гэдэг. Хүрээ нь бол хөндөө хөвлөлтний хүрээ. За хаачик гэдэг юм 1888 онд энэ амтныг илрүүлж байжээ. За ерөнхийдөө бол паразит амт юм байна. Полип болон метазоид гэдэг нь аль нь паразитлаа амьдарч байгаа юм гэдэг. За бид бол одоо энэ зургийг гэртээ зурх ёстой. Нөгөө хөндөө хөвлөлийн маань энэ тарагдаж байна. За тэгээд нөгөө ам болон одоо төгсөлийн сүм хоёр нэг газраар орж байгааг хэлж байна. Мод гэдэг нь ам, оор гэдэг төгсөлийн сүмийг хэлж байна. За тэгэхээр бидний яриад байгаа нөгөө харвагч эс гэдэг энэ тэмтрүүлүүдийг хэлж байгаа. Эдгээр нь бол атралдах буюу агшах буюу сунах байдлаар дэрвэлзэх хөдөлгөөнөөр ингэж явж идэг ийм амтны үлэн хөндөх хөвлөлтөн гэж нэрлэдэг байна. За тэгээд энэ гадаад давхраа нь бол мезоглей буюу цэлцгнүүрээс тогтсон гэж хэлж байна. За энэ амт нь бол яг одоо энэ амт нь бол хидроцгийн ангид ортог байх нэ. За ингээд дараагийнхаа амтныг үзье. Эв метазоид буюу нилетера, акойлмид, плател мэндс гэж. Жинхэнэ олон эсний салбар хүрээ нилетера биеийн хоёр талын тэгшхэнд за акойлмид буюу одоо биеийн давхраагүй плател мэндс гэдэг нь хатгай хорхой хүрээ үзэхнээ. За эв метаза билетер акойлмид плател мэдс. За тэгэхээр акойлмид тухай ерөнхий шинжийг үзнэ. За плател мэдс ерөнхий шинж плател мэдсийг анхлалцсан гэсэн хэсгээр урддаг нэ. За акойлмид гэдэг бол аргатагч паранхим тархай буюу хөндөйгүй биеийн хөндөйгүй паранхим тархай байх нэ. За энэ хүн орхой маань бол биеийн хоёр талын тэгшинттэй буюу билетер гэж нэрлэдэг тэгшинттэй байдаг байх вэ. За харс булчингийн хуудтай хөвөрлийн гурван давхраа харуулж байдаг гэж. За анхдагч паранхим тархаа, анхдагч хөндөйд тархаа, хоёрдагч хөндөйд тархаа гэсэн ийм гурван хэсэг байх бөгөөд за манай энэ плател мэндс бол анхдагч паранхим тархаад ордог. Акойл гэх юм нэ. За ингээ хавтгай орхоо хүрээд үзье. За нуруу хевлэр хевлийн чиглэлээр хавчиг хэдэн миллиметрээс хэдэн метр хүртэл өргөжлөх юм урт хавтгай орхоо байна гэж. За сегментийг дагаж дотоод эргэтний давтагдалтай байх бөгөөд сегмент бүрд одоо эргэтэнцрүүд бас байдаг гэж. За арьс булчингийн хувьдтаа буюу мезодермис дунд давхраанаас булчин үүссэн байдлаар өчсөн хөдөлгөөн аргагүй болсон гэж үзчихв. За хоол тэжээлийн бодисыг идэвхтэй хөдлөж алдаг бол биеийн гурван давхраатай трибласт буюу эктодерм, мезодерм, эндодерм гэсэн гурван давхраас тогтдог. За тэгээд дунд давхраа бол булчин үүсгэсэн байдаг байх нэ. За энэ амтан бол уснаас хойроо газарт шилжсэн хөвчлэн одоо хөрсөнд байдаг юм амтад байна. За бидний хувьд бол усан дотор шалбаг дотор байдаг юм амтдыг харсан байна гэж бодож байна. Энэ бол хавтгай орхон юм. За би энэ хөндлөн огтлоход ингэж харагддаг. Энэ гурвалжийн хэлбэртэй. Ерөнхийдөө хавтгаад харагддаг юм байна.
бид бол энэ зургийг зурх ёстой. За тэгээ энэ амтанд бол одоо нүдний үүсвэр гарсан байна. За уруул хэсэг буюу одоо сүв нь бол хевлийтэй байдаг болсон байна гэх мэт шиг. Онцлог шинжтэй. Биеийн хөндөлтэй. Мезодермис үүсэлтэй хөвсгөр зөвлөг мэтээр дүүргэгдсэн байдаг. Цусны эргэлт ба амьсгалын тогтолцоо байхгүй. Амьсгал нь арс болон аэроб, анаэроб гэсэн амьсгалтай байна. Биеийн гадаргуу гармуу амьсгал нь. За аэроб амьсгал гэдэг нь бол хүчил төрөгчтэй орчинд амьсгалдаг. За мөн анаэроб буюу хүчил төрөгчгүй орчинд амьсгалдаг гэдгээр онцлог байдаг. Энэ үнтэй хаан дуршиж байгаагаас шалтгаалаад биеийнхээ гадаргуу болон хүчил төрөгчтэй хүчил төрөгчгүй орчинд амьсгалдаг байна. За хөрсний гүнд бол хүчил төрөгчгүй орчинд амьсгалдаг ер нь ихэвчлэн арьсаар амьсгалдаг гэдэг юм байна. За хоол боловсруулах тогтолцоо гидсэнд мухар төгсгэлтэй байх бөгөөд өөрөөр хэлбэл идсэн хоол нь боловсроогүй тэжээл буюу амаараа буцаж гаргадаг байх нэ. Илүүдэл бодсон амаараа оруулаад амаараа гаргадаг хэвээр байх нэ. За ялгаруулах эрхтэн нь бол протон нефрит буюу энгийн шулуун сууд юм аа. За ерөнхийдөө бол нөгөө бөөр гэж юм байхгүй шулуун суугаар л байх нь ялгаруулж яддаг байх нэ гэж болов. За ингээд амьдрал дээр байдаг юуг хатга холбоог нь харуулж байна. Маш олон урт тийм ээ тууд хэлбэртэй хатга байдаг аа. За энэ амьдрал дээр усан дотор байгааг нь харуулж байна. За ийм байдлаар хатга холбоог нь байгаль дээр бишчээд байгаа. За мэдрэлийн тогтолцоо нь бол гангал боёо тууш багнуудаас төгссөн байна. За гермафродит буюу хос бэлэгтэй амьтан юм аа. Нэмэлт бол булчирхайтай болсон. Нэр нь одоо бэлгийн тогтолцоо бол нэг бие дээр байдаг байх нэ. Хөгжил нь маш олон янз байдаг. Их амьтантайгаа ижил шулуун хөгжилтэй буюу энэ амьтны тасалхад арай олон авчдаг юм байх нэ. За тэгэхээр метаморфоз нь олон үе шаттай амжиж их амьтантайгаа ижил болдог. Бэлгийн ба бэлгийн бус үржил ээлжилж байдаг. Эзэн дамжиж хөгжиж байдаг. Ерөнхийдөө бол паразит амьтан гэж үзэж болох. Тэгээ эзэн амьтан болох одоо мал амьтны биеж шимэгчлэг амьдарч байгаа юм амьтан юм байна. За зургийг харж байна. Тэгэхээр та бүхэн маань тухайн амьтныхаа талаа ерөнхий шинжүүдэд бичээд зургийн хажуудалд нь зурж аваарай. За амьдлал зүй. Автгай орхой амьдлал зүй. Автгай орхой үндсэн 5 ангид хувааж байна. Сормус орхой анги, моногийн шимэгч орхой анги, дигийн шимэгч орхой анги, за тууцаа орхой анги, цистат хэлбэртэн буюу үеийн хэлбэртний анги гэж боддог байх нэ. За тэгэхээр эндээс үзэхэд бол бидний яриад байдаг хүмүүсийн биед ихэвчлэн орсон маш урт хэдэн зуугаас хэдэн метр хүртэл үргэлжилдэг нарийн тууц хэлбэртэй хавтгай бие нь хавтгай ийм орхон тууц орхон ангид болдог байна. За эдгээрүүд маань ерөнхийдөө хүний биед орохоро өвчлөлийг үсгэж тураа цэцэх байдлыг бий болгодог шимэгч орхон гэдэг нь сонирх хэрэгтэй. За мөн түрүүн харуулсанчлан эдгээр амьтдад маань нуглам уюуд харагдаж байгаа. Тэр нүүдгүй бас амтад байдаг. Түүнийг болохоор цистод хэлбэртэн гэж нэрлэдэг байна. За одоо бидний яриад байгаа тэр үе гэдэг нь энд харагдчих. Зарим амтад ийм үеүүд байдаг байх нэ. За энэ зургуудаа зурж байна. За ингээд анхаарал хандуулсан танд баярлалаа.